Аа, за за за. Догтуутай мөнгө хоёроо хийх гэж байна. Дөнгөж сая пост орууллаа. 1 минут орчим болж байгаа шүү. Одоогийн байдлаар 11 like тай явж байна. Цаг нь харуулсан дээр баха. За, тэгээ хүлээч да. Хэр удаа хүлээлэх нь манайхаа. Нэх удаан хүлээлэхгүй. Гайг хурдан үрээд ирэх бах оо. Өнөө өглөө ичтийн Монгол телевизэд ярилцлага өгөөд яг хүмүүс нөгөө ойлголт бас дутууд өлмөг байдаг бах. Тэгээ өөрийнхөө талаар тэр болгон бичлэгээрээ хүргэж чаддггүй. Өнөөдөр бас нээлттэй өөрийгөө сайхан ярьсан байгаа. Бичлэгэн дээр бол харуулсан байгаа. Одоо эн чин сансрын яг колонк гэж ярьдаг байхгүй юу? Яг сансрын колонк. За, энд бас Петровсийн колонк, энд бас Петровсийн. За, ингээ хоёр Петровсийн колонк замын урд хойдолд байдаг. За, энэ охин бол одоо утсан оролдоо явж байна. Одоо намайг follow хийгээд одоо багцсан байсан бол энэ хүн мэдээллийг шууд хараад ингээд мөнгөтэй болох боломжтой байлаа. Ойрхон байвал гялцталгүйгээд ирвэл энэ хүү тогтоотой мөнгөний эзэн болохоор байна. За, одоогор хайгаад ирж байгаа хүн алгалаа байна. За, пост орсноос хойш хэр удчваа. За, 1000 хүн үзсэн байна. 5 минут болж байна. За, 9 share, 3 share, 9 comment тай, 117 like тай явж байна. Яг одоогийн байдлаар. Аа, за, YouTube дээр дагагч байхад ингээд юу яасангүйгээд өчтөр сэтгэл YouTube дээр орж ирсэн. Одоо бол өнөөдөр 3 сувгаараа гурван гарan цэцсэн болохоор гайгүй баха гэж бодож шүү. Тэгээ бүх сувгийнхаа дагагч нарыг одоо. За, энд нэг залуу ирлээ те. За, мөн үү? Мөө. За, манай дагагч уу? Дагагч. За, юуных вэ? Facebook, YouTube. Facebook. Аа, за за за. Facebook-ийнх үү? За, аваач те. За, яг үзэл яваад руу. Гэр ойрхон байдаг байсан юм уу те? За за, ажил дээр. Аа, за за за. Ажил дээр байж байгаа дэр та. За. За, баяртай. За, баярлалаа. За, энэ залуу аваа явлаа шүү ингээд. Энэ хүү бичлэгийг үзэхээр манайхан дараа нь хаана одоо байршил одоо энэ ч ирвэл гэвэл одоо хамгийн олон санал авсан газар нь очино гэж бодож байгаа. Догтуутай мөнгө гурваа хамгийн олон санал авсан газар нь очиж хийя гэсэн бодол байна. За, тэгээ бүх дагагч нартаа баярлалаа. Бичлэгтэй минь хамт байдаг та бүхэндээ бүгдээрэнд нь эрүүл их аз жаргалыг хүсье да. Баяр таа.